За нэг санал нэг асуулт байна. За онгараад Оросын албаны улс экспортоо хаах хаана гэсэн мэдээлэл байгаа. Тийм учраас бид нэнд одоо мөнгөнөө цуваад авахгүй гайл нөтөөс нь чөлөөлөд ариухан оруулж ирэх нь зүг баха гэсэн юм нэг саналтай байна. Нэг асуулт Минцхан сайд энэ Баяуулгийн аймгийн цаад Улаанбайшингийн бонтын цаана хүнсний бүтээгдэхүүнүүд ирээд бөөгнөрдсөн байгаа. Яагаад тэр 23-нд өнгөрсөн сарын энэ 23-нд хил нээн гэсэнтэй холбоотой бизнес эрхлэгчид маань Москвагаас, Казахстанаас, Оросын гүнээс ингээд хүнсний бүтээгдэхүүнүүд татаад авчраад энэ бөөгнөрөл үүсч байгаа. Шатхуун өнгөрсөн хугацаанд 23-наас хойш нийтдээ нэг 2000 тонн орчим шатхуун бол ороод ирсэн байж байгаа. А хүнс цаана байгаад байдаг. Хүнс орж ирдэг. А одоо ингээд дөнгөж одоо өвөл эхэлж байна. Энэ хүнсний болоод энэ малын тэжээлийн үнэ өсөөд эхэлсэн байна. 18,000 төгрөг байсан малын хэвэг одоо 46,000 төгрөг болсон байна жишээ. Цагаан будааны үнэ өсөөд эхэлчихсэн байж байгаа. Тийм учраас энэ хил дээр гацсан зүйлүүдээ бас та онцгой хүмүүсийн гүшүүний үед бас нэг дарыухан оруулахгүй дотоод нь ингээд хомсдол үүсээд үнэ өсөөд байх юм бас шалтгаан болоод байна. Тийм учраас энэ асуудлыг та зохицуулаач гэж нэг юм санал нэг асуулт байна. Баярлалаа. За мэн цагаан сайд Бакир гүшүүний асуулт дээр үлээ. За Бакир гүшүүний асуулт дээр үлээ. Ер нь Баяуулгийн аймгийн цаана гэлтгүү энэ ус болон одоо гол баруун аймгийн импорт чинь Баяуулгийн ус хоёроор л орж ирж байгаа л да. Тэгэхээр энэ дээр сайн ковидын нөхцөл байдлаа холбоотойгоор хил гайл хаагдсан байгаа. Тэгэхээр энэ дөр улсын онцгой комиссар манах энэ асуудлыг бүгдийг ярьж байгаа. Ялангуяа дөр Баяуулгийн аймгийн цаана гацаад байгаа хүнсний асуудал. За ус аймгаар орж ирэх, Боршоонтор орж ирэх хэрэгтэй байсан гурил тэжээлийн асуудал гээд энэ асуудлууд бүгд ярихч байгаа. Гэхдээ одоо нөгөө бүх нийтийн өндөржүүлсэн юу бүх нийтийн бэлэн байдал зарим аймагуудаар хэсэгчсэн байдлаар яваад энэ ковидын нөхцөл байдал бас амаргүй байгаа учраас энэ тал дээр улсын онцгой комиссар зүгээр бид нар саналаа гүргэцсэн байж байна. За энэ асуудал одоо энэ хугацаа 12 сарын 11 нэр дуусруулахад одоо ковидын нөхцөлөөс хамаарат энэ нь бас шийдэгдэт явах болов уу гэсэн таамагтай байна. За. За, эргэн гүшүүн Норвийн алтууийг